Одоо төрийнхөө сүлдийг хөл төрийнхөө сүлдийг түмэн олон энх амгалан байх болтугай гэж ярьдаг. Яг үндсэн чанартаа бол төрийн сүлд маань бидний дээдэлж явах одоо эрхэм дээд одоо шүтээн гэж би боддгийн. Тэгээд төрийн сүлдийг үнэлгээнд одоо анх удаа оролцоод ингээд үнэлсэн маань анхдагч хүний хувьд болсон би одоо их баярлж байна. Надад одоо ховор тохиолдолд тэтгэвэрт гарсан одоо хүн одоо ингээд телевизээр байнга үздэг, энэ шууд нэвтрүүлгийг, шууд телевизийн энэ нэвтрүүлгийг бол ингээд үзээ сууж байдаг. Тэгээд ийм юм болонгуут нь 10,000 хэлсэн маань одоо анхдагч болсонд одоо хувьдаа их баярлж байна. За, ингээд та бас өөрийнхөө одоо анхны танил хүмүүстээ. За, ингээд энэ телевиз үзэж байгаа ард түмэндээ, за өөрийнхөө одоо ах дүү амраг садан, за тэгээд гэр бүлийнхэндээ, за 1973 онд Янгин өгчтэй Жаргалтын 10 жилийн 10 байнгийг төгссөн одоо хамт олондоо, 1977 онд цэргийн ерөнхий дээд сургуулийг автоинженерийн анги төгссөн дайчин нөхдөдөө, 238 дугаар анги, 137 дугаар анги, 310 дугаар ангийн одоо нийт хамт олон, одоо ингээд зэвсэгт хүчний нийт хамт олондоо одоо энэ өдрийн мэндийг хүргэж, одоо эрүүл энх сайн сайхан урт удаан онцлогын өлзийтэй сайхан ерөөлийг дэвшүүлье гэж бодож байна. За, баярлалаа. За, ингээд манай үзэгчид маань бас.